Болоод ирчихсэн. Сайн байцгаана уу, за би яаж байгаа юм. Өнөөдөр бичлэгээ би аав ээжтэйгээ хамт өсөөдрөө тэмдэглээд одоо тэгэхээр эхэлье. Та нар мэднэ үстэй. Кагавэ. Өнөө та нар лайк дарахгүй байгаа лайк дараарай. Зүгээр үзэж байгаа хүмүүс лайк дарахгүй. Үзэж байгаа хүмүүс лайк дардаг байхгүй юу? Би та чамаас үзэж байгаа бол би лайк дардаг. Та лайк дарахгүй байж ч бас болдоггүй. Төсөөдөр халаад гоё яриа. Би тэгээд одоо би лабабаа саллаа. Би нэр өгөөгүй шүү. Тэгээд одоо нэр өгчээ заяа. Энд нь одоо яг тайсан байгаа шиг нэр өгчээ заяа. Хайр лабубу. Надад аймар гоё ягаан лабубу гоё. Би төсөөдөр парк ороо надад ийм гоё нүуний бодогдож авч өгсөн ээждээ баярлаа. <laughs> Нэртэй танаштай би чайвын эгчэл чайвын эгчтэй л хайр өөртөө би хамгийн их дагагчтай болохыг хүссэн. Тийм болохоор би чайвын эгчийг од алаа. Миний нүүнээ будаг ээ надад авч ирсэн. Би ээждээ маш их баярлж байна. Удаа бод шүү манайхаан. Аба мэбэ домая авиш ширэнэгүр шигтэй архийг уусан бэ. Тэр хүн яг одоо энэ гэрээсээ л 10 20 30 40 50 60 70 80 90 100. Энийг бодохоор боллоо. За. Манай сахилгагүй яав ингэж шал бороо болгоо явчихлаа. Аав нь сахилгагүй нөө. Энэ. Зүгээр. За одоо энэ би энэ ингээд албар авдаг газар байна. Энэ албар авдаг чи аймар яадаг байхгүй ээж бид хоёр дагаж тэр хаана орсон байна. Би нэлээн жил энэ дээр сууж хүрэхгүй байсан. Өндөр нь хүрэхгүй байсан. Одоо би паркта тоглож байна. Заримдаа сууж байна. Тосоо.